За. За, тэгээд энэ хасаа чихэр чимэг баа. За. Хасаагийн тэр авсан юмнуудыг 20 мянган төгрөгөөр авсан гэж би бодохгүй юу? За. Тэгээд хасаад угаасаа тэр 20 мянган төгрөгөөр чинь юм заана гэж хэлсэн байхгүй юу? За. Хасаа байж тээ. Тэгсэн чинь хасаа намайг тэр дэлгүүрээс намайг юм авсан байна гэж бодсон байхгүй юу? Тэнгүүт нь яаж тээ. Үгүй, би тэрүүгээрээ юм авсан гэж, чи тэр 20 мянган төгрөгөөр өөрөө юм авсан гэж ойлгохгүй байсан байхгүй юу? Тэгээд би ойлгохгүй байсан байхгүй юу? Ерөөсөө юу ч ойлгосонгүй. Яатсан гэнэ? Уул нь би өөрийнхөө 20 мянган төгрөгөөр юм авсан гэж Зүлдээ хэлсэн баг. За. Тэгээд тиймээ би өөрөө юм аваагүй гэж хэлсэн. Ээж маань өөрөө юм ээж маань өстэй хураасан байсан. Авчаар ба. Эндийн кромат хийсэн. Асуу даа. Энд ер нь альчуур байдаг юм байдаггүй юу гээд. Өрөөнд нь альчуур өгдөгөө өгдөггүй юу гээд. Өгдөггүй бол альчуур авчих. Тэгээ яасан гэнэ? Яагаад яасан гээд байгаа юм? За. Ингэсэн байхгүй юу? Хэдүүлээ амралтын өмнө нь ингээ замдаа юм авсан. Тэгээ хасаа тэндээсээ юм хэн юм авсан? Хэдүүлээ бүгдээрээ юм авсан шүү дээ. Энэ одоо хэдүүлээ амралтандаа хоол хийх тэр идэж уух юмнуудаа авсан. Замдаа бүгдээрээ зогсоод. Нүнэ ингэж нэг боов авсан шүү дээ. Боов биш ээ, хасаа. Одоо тэнд байгаа ногоо хүнс идэж уух юмнуудаа авсан шүү дээ. Тэгээ тэндээс хасаа юм авсан. Тэгээ хасаа авсан тэр 20 мянгаараа юм авсан гэж би ойлгосон байхгүй юу? За. Тэндээс хасаа өөрийнхөө 20 мянган төгрөгөөр юм авсан гэж би ойлгосон байхгүй юу? Тэнгүүд хасаа тэгээд чиний тэр 20 мянган төгрөг чинь байхгүй болцсон гэд, чи тэрүүгээр юм авцаан гэд. Чи 20 мянгаар яах гэж байгаа юм тэгээд? Тэгээд биш үү хасаа Өнөөдөр намайг юм авцсан гэж яахгүй юу? Намайг хасаа юм авцсан гэж ойлгосон байхгүй юу? Тэгсэн чинь хасаа намайг юм авцсан гэж ойлгоод, тэгээ би дахиад хасаад хэлсэн чинь дахиад хасаа намайг юугаар яатсан бэ гэж ойлгохгүй юу? Дахиад ойлгож байна та нар. Яасан ингэсэн л гээд ах юм. Яаж ойлгох вэ? За яа яа. Юу ч ойлгосон. Чи ойлгосон юм уу? Тэгэхээр би тэгсэн байхгүй юу? Чи ойлгосон юм уу? Тэгээ нэг ингэж ярьдэн штэ. Тэгсэн чи хэн тэгээд ингээ тэгээд юу яагаад гэ. Үгүй, ингэж байсан байхгүй. Хэн биш дээ ингэсэн байхгүй юу? Тэнгүүтээ тэгсэн чинь тэгээд тэнгүүтээ ингэсэн чинь нөгөө нэг Яа, цаа чи уйлчлаа хөөш. Тэгсэн чинь Чи ойлгосон уу сая ярьсны? Юу гэж ойлгосон юм? Юу гэж ойлгосон бэ? Тийм. Уул нь би тэр Сүлдээ ах маань миний 20 мянган төгрөгөөр өөр юм авсан гэж хэлсэн. Тэгээ чи уурласан юм уу? Аваагүй байхгүй. Чи юм аваагүй юм уу? Тэгээ чиний 20 мянга чи хаана байгаа юм тэгээ? Ээжэд байгаа. Байгаа мó яг? Аха. Одоо байгаа юм уу тэгээ? Аха. Тань цаага. Ээж маань тэгж бодоод байсан.